За, сайн уу? За, дахиад нэгэн GG Standoff бичлэгээр уулзаж байна. За, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ юу хийх вэ гэхээр GG Standoff дээр байгаа ер нь бол бүх одоо юу юм те төрлөөс нь одоо нэг нэг case үүдийг одоо нээж үзэх нь ээ. За, тэгээд бичлэгэнд хамт байгаарай. Хамтран ажиллаж байгаа GG Standoff. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхлээр та өөрийн хүссэн case ээ нээгээд өөр skin ээ татаж авах боломжтой. Upgrade. Та өөрийнхөө унагаасан skin ийг илүү шинэчлээд авах боломжтой. Унагаасан skin үүдэд та ямар skin болохыг хармааргүй байна уу? Case Battle. Та bot той болон гадаад тоглогчтой battle дан унагаасан бүх skin ээ өөрийн болгоод аваарай. За, мөн та үнэгүй утгатай болмоор байвал Instagram руу ороод та бүхэн GG Standoff гэж хайнгуут за хамгийн эхний зурган дээр giveaway гэсэн зурган дээр дараад like болон following-ийг дарсны дараа та бүхэн comment дээр хоёр найзыгаа mention хийсний дараа өөрийнхөө GG Standoff ID-гаа бичээд giveaway дээр оролцоорой. Ялагч нь 10 сарын 31-нд тодорно шүү. Мөн та бүхэн GG Standoff дээр өөрсдийн event ээр нь орон за тэгээд XP цэглүүлэн GG Free болон GG Premium-ээс худалдаж аван за тэгээд XP-гээрээ та бүхэн маань одоо тэгээд point цэглүүлээд тэгээд skin одоо авах одоо боломжтой байх нь ээ. За, тэгээд үнэгүй ер нь skin гэсэн ч болно те. За, тэгээд та бүхэн маань promo code гэсэн дээр AKUP гэж бичээд 20% хөнгөлүүлээд аваарай. GG Standoff байла. Баярлалаа. За, хамгийн эхэнд хэдүүлээ GG Standoff дээр байгаа Standoff 2 Promo Alien Hunt гэдэг одоо event ний case ээс хамгийн эхний case ийг эндээс дарна. За, тэгээд энэ биш яг энэ дээр бол 5 адарч. За, тийм шөнө болж байгаа биш тэгж болохоор бас айл унтж байгаа даа болохоор жоохон зөөлөн ярья гэж би бол бодож байна. За, 45 болдог. За, мэдээж profit эндээс бол хийхээр барагдчихгүй аймшигтай. Дараагийн case, дараагийнх нь болохоор за limited edition case би энэ өмнөх бичлэгээр нээсэн. Гэхдээ яг тэгэхээр 5-аар 30 чи 35 gold юм байна. 35 gold ыг би одоо хэдэн gold болгож гудруулахыг бүгдээрээ хамтдаа харцгаая. Оо, 18 gold болгож амар. За, доош явангуут mystery cases. Okay. За, эндээс open хийгээд Оо, амар. Би тэр дарч. 50 gold наачлаа. Нэг case наачлаа тэгээд. Би нэг 32 gold ирсэн юм шиг. За, profit тэй. Энэ юу юм? Okay, нийтдээ дарж болохгүй маань okay. За, тэгээд доош явангуут Our Friends гээд за эндээс нээж үзье. За, ногоон ингээ ногоон би ногоон дээр нээхгүй. Арай гоё хөөрхөн. За, А зохин байна. А зохиныг 5-аар дараад үхье. <laughs> Okay, 5-аар дараад ирэхье. Би хэдээр зарчим 5-аар 95 gold, 13 gold, 187, 187, 495 болчихлоо. Хүн амар profit хийчихлээ. Хүн гайхалтай. За, дараагийнх нь Our Bundles. Пүү, яасан юм бэ? За, хамгийн үнэтэйг нээсэн. Нээсэн. Хамгийн үнэтэйгээс нээгээд мэдээж би Нестийг бол олж байгаа. Гайхалтай. 5400 гэнэ. Пүү. За, амар хийчлээ шүү. Пүү, турбо. Би дахиад авчих уу турбо дээр. Юу амар хийчих. Юу Нестийг би юу унагаац юм бол StatTrak унагаац юм бах та. Таантаа уначихлаа. Йоо, турбо silver уналаа штэ. Тэгсэн бол энэ бүгд гударчлаа. За, үл үл. Зэл амар хил. Сэнийх бол амар хийсэн шүү. За, турбо дууссан. За, тэгээд доош яваад armor гэсэн юм байна. За, easy knife. Easy knife за 2000 gold дарсан дарсан. 2000 gold ыг би за бараг 3000 байсан байхаа зэ. 3000 gold ыг би карамбит унч. Nice. Аа ши бас амар гудруулчлаа. Бүтэн гудруулчлаа. Easy knife нэг иймэрхүү байна. За, дараагийнх нь AK Rifles. Энэс 5 чинь 45 gold юм шүү дээ. Okay, 11 gold, 11 gold. 1 gold шүү. 11 gold 45. За бараг шүд юу ажиллаж шүү дээ. Яг л хийсэн шүү дээ. Яг болцсон байна. За бронз. Энэ ч үнэтэй гэнэ. 39 доллар gold. За 3 gold, 19 gold, 13 gold, 88 gold. Пүү. 135. Энэ ч тооцоход гараж profit хийх юм байна. За дараагийнх нь цолтойгоо доош явангуут дүүлэнд нь өөр stand off case байгаа юм шүү дээ. За эндээс нэг нь маята. 195-аар даръя. 13 gold, 58 gold, 40 gold, 110 110 332 gold. Okay. It's good. Аа, бараг англи болох юм шээ. За энэс хамгийн үнэтэйг нь За бас шинэ жил болох төхөөд байна. Тэгвэл эндээс нэг чи. What? 700 gold энэ чинь sell би нэг бүр аймар profit хийлээ шүү. За аймар гарсан гарсан. За энэ дараагийн case collection гэдэг case байна. За энэс random оор байдлаар энэ улаан гоё харагдаад бол улаан дээр нь дараад өрхье. 145 gold. Үү зөө 0.25. Үү 21 gold. 22 gold юм байна дөө. 22 gold. Үү аймар. За наа гудруулдаг case шүү дээ. Миний мөнгийг саадаг гэсэн. Өө ингээд буцаж байгаа шүү дээ. За тэгээд GG Stand юм байна. Case үүд юм бол нэг иймэрхүү байд юм байна. За тэгээд манай гэрээ дуусч магадгүй, дуусаагүй бол тэгээд цаашаагаа stand off бичлэгүүдээ GG stand off бичлэгүүдээ хийгээ явна. За тэгээд энэ бичлэг ингээд дуусч байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай гэсэн.